2-р бүлэг гал зүй баруун. Улаан армийн цохилт эрчимжиж, Колчакийн засгийн газар нуран унаж, атаман Семеновын ангиуд читээс түрэгдэн гарч байсан тэр өдрүүдэд барон Гэрен фон Штернберг дагуурын өртөөнд элдвийг эргэцүүлж суув. Балтхавийн немц гаралтай барон ясны цэрэг хүн билээ. Түүний өндөр өвгөн эртний удамтай рейцер байж, Иерусалимын ханны дэргэд арслан зүрхтэй Ричард хааны дэргэд амь тавьсан тухай тэрээр өөрөө уучилж байжээ. Тевтоны рейцерууд Балтийн тэнгис Оросыг довтлоход түүний өвөг дээдс болох Гальза Унгеринч бас явж. Нэгэн өвөг Ральф Унгерин Балтийн тэнгисийн зартай дээрэмчин, нөгөө өвөг Питер Унгерин энэтхэгийн далайн дээрэмчинч байсан ажээ. Багаса рейцеруудныхан уламжлалаар хүмүүжиж, цэргийн ёсоор өссөн барон Москвагийн кадетийн корпуст сурч байхдаа л байлдахтай хайж байв. Сургуулаасаа гарсан тэрбээр Орос Японы дайнд оролцохоор алс дорнуудад сайн дураар ирсэн боловч дайн дуусчихсан байлаа. Манжуурай ангид хуваарлагдаж ирсэн Унгерин анх монголчуудтай танилцж буддын шашин сонирхон судалж эхэлсэн цаг тэр бүлгөө. Буддын сургаал түүний санаанд бүрэн нийцэв. Буддын шашны ёсоор тэрбээр дайчин удмын сүнс бөгөөд өгөх нь дараа дүрдээ хувилан улам илүү дайчин болох нь маш үнэмшилтэй санагджээ. Ер нь тэрээр алдарт Тевтоны рейцрийн удмын Унгерин шүү дээ. Тэхээр дайны талбарт дайчин ирэх ёсоор үхвэл дараа дүрэн улам хүчрэг дайчин баатар болж төрнө гэсэн үг. Барон Унгерин буддын шашныг сонирхон судлахаас гадна дэлхийг эзлэн дагуулсан баатар дайчин Чингис хааны түүхийг шүтэн биширч ирсэн билээ. 1912 онд Багдарга байсан Унгерин халахд гарсан бослог тэмцлийг дуулаад сайн дураар цэргийн албанаас огцорч монголчуудтай нийлж хятадын эсрэг байлдахаар Монголд давхиж ирсэн. Жаалам Дамби Жанцангийн эсрэгт хүчин зүтгэхээр ховдыг зорж явсан баронтай Орос худалдаачин Бурдуков таарч ховдын консулын газарт мэдээлснээр Унгерныг удалгүй нутаг буцаажээ. Ховдод байхдаа нөхрүүлсэн Резухин түүний үнэнч нөхрийн хувьд Азийн Мориндивизийн нэг захирагчаар алба хайж буй. Дэлхийн 1-р дайн эхлэхэд адал явдал хайсан барон Байлдэний тэргүүнгээд сайн дураараа очисон. Дайны туршид тав шаргатж, одон медалаар тав шагнагдсан түүнийг цэргүүд үлгэр домог мэт ярьдаг болсон баронд таалагдж байлаа. Энэ үед Нерчинскийн хоронд алба хайж байхдаа атаман Семеновтой нөхрөлсөн нь ч түүнд хожим их хэрэг болсон билээ. 1917 онд барон Унгерин Кавказын фронт дээр байлдаж байхдаа Ассир үндэстнүүдэд их түүхийг нь сануулсан байж Ассирийн хороо байгуулан их Ассир улсыг дахин байгуулах нэрээр туркуудыг баггүй сандрахсан юм. Семеновд энэ санаа таалагдаж Оросын төр засгийн газрын тэргүүн Керенскид санал болгосноор тэрбээр Бурят монголчуудын дунд морин хороо байгуулах даалгавартайгаар алс дорнуудыг зорьхд Унгерин цуг ирсэн билээ. 1920 оны намар Японы цэрэг алс дорндоос гарч ихэлсэн нь Семеновын цэргүүдэд томоохон зохилт боллоо. Улаан арим давшилтаа эхэлж Читаг чөлөөлөөд цагаантны үлдэгдлийг хятадын хил рүү түрэн хөөж эхэлсэн юм. Улаан армийн зохилтонд өртөгдсөн барон Унгерний Азийн морин дивиз нэг бол Манжуурлууд утаан ирээдүгүй болох, нэг бол Улаантантай эрэгчин эмэгчнэн үзэж ялах ялагтхан шийдэх болчиход байлаа. Манжуурлуу ухраад ямар нэгэн ирээдүй байхгүй л дээ гэж бодсон барон санаа алдав. Манжуурт очлоо гэхэд Азийн морин дивизэд байгаа бурятууд дөрвөн тарах магадлалтай. Серб, Япон, татарууд үлдлээч Манжуурт ямар ч дэмжлэг хүлээхгүй. Манжуур явахгүй гэхлээр Оросын хил дагаж байлдаад ямар ч амжилтанд хүрэхгүй. Хүнд бодол дарагдаж суусан түүнийг туслах нь зочоо. Эрхэмдээцээ, тантай уулзгаар Монголын Сэцэн хаан аймгийн Цэвэн тэргүүн иржээ гэхэд барон Унгерин толгой тогчжээ. Сэцэн хаан аймгийн дархан Чин Вангийн хошууны харьяат Цэвэн тэргүүн Монголын автономит төрийг устгахнаас хойш занл хорсолдоон шатан төр улсаан сэргээх бодолд автаж яваа хүн. Хүрээнд байгаа консулын бүлгэмийнхэнтэй уулзсны дараа Цэвэн тэргүүн өөрийн багш Мандшир хутагт Цэрэн дорчтой ярилцжээ. Цэвэн тэргүүн: хятадын цэргийн эрхтнүүдийн дураар ажиллах хэрэгс хэтрв. Ард иргэдийг тонон дээрэмдэж их стэйцэг үл тоон дорд үцхэн туйлын замналтай. Саяхан би сангийн яамны гаалийн хорооны төшмөл данзан
Орос консулын сургуулийн багш Таний Шев бодоо нарт уулзгаад тэд хар хятадын дараллаас гарахын тулд Улаан Оросоос тусламж жирэхээр явах гэж байна гин. Улаан Оросоо дотоодын самуунтай атал Монголд орж ич биднийг өмөрнө гэдэгт үл итгэн гэж ярилцав гэхэд Манз шир хутагт толгой дохин зөвшөөрсөн ч Симеоновын саналыг хүлээн аваагүй одоо олон ихэс ноёд харамсаж байна. Хүрээндүй хятад цэргүүд цалин пүнлүү тавьсангүй гэж бослох хөдөлгөөн гаргаж буй сурагтай. Үүнээс болж Монгол иргэдийг алж талах дээрэмтгэн олширлоо. Сураг дуулаас Симеоновын цэргийн нэг хэсэг манай хэл дээр байгааг нь тэднийг өрн оруулж энэ гамин цэргийг зайлуулах мэрэгэн санаа сэтгэн зөв бизээ гэж. Цэвэн тэргүүн энэ айлтгалаар хошуунаас 2000 адууд айчлан барон гэрэнд ирсний учир энэ. Барон түүний яриаг сонсож сутал түүнд мэрэгэн санаа орж ирв. Маань жолоо явсны хэрэггүй. Их Монгол улсыг байгуулж Симеоновын санаа хэрэгжүүлнэ химээн Монгол руу орвол халах өвөр Монголоос цэрэг татан өөр байгаль руу дайрч зөвлөлт засгийг устгах боломж гарна. Хэрв Монголыг эзэлж энэ уудам нутгийн эзэн болвол дуртай цагта Оросын нутг руу цөмөрч Большевик засаглалын эсрэг бослох хөдөлгөөн гаргаж болно химээн сэтгэв. Барон эрхэм ноён таны хэлснийг болгоо. Миний би Оросын их хаант засгийг сэргээж их гүн Михайлыг хаан ширээнд залж Орос оронд болж буй энэ эмх замбраагүй их захгүй байдлыг таслан зогсоохын төлөө Большевикуудын эсрэг тэмцэн зүтгэж яваа нэг юм билээ. Монгол манж үндэстний хаан засгийг сэргээж Большевизмын халдварт автуулахгүй байхын төлөө зүтгэхинч нэр төрийн ариун нандин хэрэг гэж бодно. Гамин цэрэг бол Большевик хувьсгалын нэгэн төрлийн халдвар юм. Тэдэг хятадд хаан засгийг халж бүгд найрамдах засаглал байгуулсан хүмүүс. Гамин цэрэг Монголын хаан богд гэгэнийг барьж хорих зэргээр ёс бус авирлсны төлөө цээрлэл амсах ёстой. Манай цэрэг дуртайг хөдөлж богд хааныг эрдний хаан ширээнд нь буцаан залах болно химээж. Барон гэрэн 1920 оны дундуур хятадд янз бүрийн боломжийг судлан хэдэн сар явахдаа 7 сард Аньхуй бүлгийнхэн Жили Финчян бүлгийнхэнд ялагдж ерөнхий сайд Дуан Чирой огцорч Сүшүү Жан хүрээнээс Бээжинд дуудагдан одож улмаар Итали руу дөрвөн утасныг олж мэдсэн билээ. Мөн Манжи хааны төрийг сэргээх саналтай монархист генерал Жан Кунта уулзаж энэ үйлсэд хамтран бүгд найрамдах улс байгуулахын төлөө зүтгэж буй Гоминдан намынхны эсрэг тэмцэхээр болсон юм. Гэхдээ барон Монголын тусгаар тогтнол бус Манж, Монгол, Төвд, Афганистаныг нэгтгэсэн их гүрэн байгуулах мөрөөдөлтөө явсан нэгэн бүлгөө. Барон гэрэн ийхүү Монголд товтлон орох бэлтгэлэн базааж эхэлж байсан тэр цагт түүний мдээгүй өөр нэгэн үйл явц Монголд өрнөж байлаа. Бароныг өрн залсан цэвэн тэргүн тэр бүхний тухай гадарлаж байсан боловч галзуу баронд дурссангүй. Энэ цаг үед хүрээнд Ардын нам хэмээх нэгэн байгууллага үүсч зөвлөлт Орос улстай холбоо тогтоож байлаа. Сэцэн хааны Лувсан цэвэн тэргүн. Сэцэн хаан аймгийн Тархимчин мөнгийн хошууны харьяат анхандаа Монгол Ардын намын үйл ажиллагааг дэмжиж явсан авч барон Үнгэрэнтэй нийлж хүрээг чөлөөлсөн бароны засгийн газрын сангийн сайд 1922 онд бодогийн хэрэг толбогдсон цаазлагдсан. Их баг болцоод химээх бароны гаргасан цаасан мөнгөнд дэвсгэрт Монгол улсын сангийн сайдын гарын үсэгтэй анхны мөнгөн тэмдэгт байв. Тангаргийн нөхөд Сүшүжааны тулгсан Монголын автономийг устгах тухай бичгийг хэлэлцсэн улсын дээд доод хурлын хамтарсан хуралдаан тараад гарч явсан төчмөдөөс сангийн яамны төчмөл Данзан шадар цэргийн захирал Дэндэв нар их зохиогч төчмөл Догсмыг Данзангийн гэрт өрөв. Хоол цай идэж тугасны дараа Данзан ам нээж өнөөдөр таны хэлсэн үгийг бид их таашаа. Угаас хятадын мэдэлд орно гэдэг боолын боол болж өгөр хятадын өгзгийг долоож өдөгнийг цэвэрлэн химээсэн хэрэг.
Манай ихэс ноёд үүнийг ойлговч бүхэлдсэн дагхан гутам шиг харагдлаа гэж өгүүлв. Догсом ууранда багтрах шахан. Бидний тэргүүн болсон ихэс ноёдыг өнөөдөр ийм арчаагүй байхыг харахад ихэд бухимдлаа. Одоо хэнийг урдаан барьж хинтээ улсын хэргийг зөвшөх вүлээ. Шанзуу бадамдорж бүр царайн хөсрий цайгаад үгч дуугарч чадахгүй байналээ. Ард олон гадуур богц богц мөнгөөр богдыгон худалдсан сайдууд гэж дуулж байна шүү дээ гэж бухимдав данзан. Бид төрөө хятадд тушаачхад яаж зүгээр суух вэ? Гэхдээ бодолтой болгоомжтой хөдлөхгүй бол гамингууд биднийг нэг нэгээр бариад зүйл дуусгана. Иймээс хоорондоо тангараг тавьж нам нийлж Монголынхон өвтө эзрэгэх эрхээ сэргийхийн төлөө тэмцвэл ямар гэж бид ярьсан бэлээ. Бодол нэгт нөхтөө олон болгож байж хөдлөх хэрэгтэй гэж ярьцгаас юм. Гэхэд дэндв. Ийм бодолтой хүн олон бий бололт. Өнөөдрийн хурлаас харахад Таяжв төшмөл, Нямжв бэс, Жамин зайсан нартай ярилцаж болно хэмээн сэтгэн химээв. Догсон бодлогшрон байж эх хэрэгт бие сэтгэл нээлнэ. Харин тангаргийн нөхдийг сайтар тандж авахгүй бол замаас урвах шарахыг хэн хэлж мэдлээ гэхэд данзан. Таны төмөн зөв, өнөөдрөөс бид гурав боллоо. Цаашид байнга гэрээр уулзаж хин хинтэй ярих уу, юу ярих вэ гэдгээ зөвлөлдөж бай гэж. Хүрээний нууц бүлгэм инхүү үлсэн түүхтэй. Хүрээний бүлгэм удалгүй дугарч аваар дамжуулан хожир булангийн цэргийн сургагч Түшмэл Сүхбаатар, Сэцэн хаан аймгийн хороо цэргийн захирал Догтох, дугарч ав зайсан хожир булангийн цэргийн захирал Галсан Мэрн нараар эгнэгийн тэлж иржээ. Сүхбаатар цэргийн түшмэлтийг холбон дагуулж ирсэн бөгөөд түшмэл голлон зөвлөх тул тэднийг түшмэлтийн нам хэмээн хочилдог болсон учиртай. Улс орныхон тус гар тогтнолыг гадаад гүрэнд буулган өхийг харж хүч мөхөссөн түшмэлтүүд анхнаас нэгтэн нэгтрсэнэнч аргагүй. Хүрээний бүлгэм бурхан шашнаа мандуулах богд явзан дам хутгтыг гол болгон сэдвлэж тангаргийн нөхөд элсүүлэх ажил хийж эхэлсэн байна. Энэ цагт мөн Орос консулын дэргэдэх сургуулийн багш Бодо, их шавын Хариат гэлэн чагдарж явнаар консулын бүлгийг үүсгэн байгуулсан бөгөөд эрэхүүд сургууль сурч байгаад буцаж ирсэн Чой болсон энэ бүлэгт нэгдэн оржээ. Чагдарж явыг шагдар гэлэн гэж дуудсаадаг байсан бөгөөд тэрбэр чамгүй олон хүмүүсийг энэ бүлэгт нэгтгэж өгснийг хожмоо дурсацгааж байжээ. Бодо Орос консулын дэргэдэх сургуулийн Монгол хэлний багшийн хувьд Оросын хувьсгалчдтай илүү холбоотой байсан бөгөөд хүрээний бүлгийг бодвол илүү хувьсгалч байр суртаа байсан нь хожим дотроо зөрчилдөх нэгэн үндэс болсон байдаг. Монголын түүхэнд дурсагдж үлдээгүй бас нэгэн бүлгэн байсан нь гадаад Монголын автоном ба амглан байдлыг хамгаалан туслах нам юм. Хатамбаатар Максар Жав, Жалханц хутагт Дамдин Базар, Дэлэв хутагт Жамсран Жав, Хурц Мэргэнгүн Гомд Идчин нарын үүсгэсэн энэ намд Мандайбаатар Дамдинсрүн, Даалам Пунцэг Дорж, Жанунван Цогбадрах, Шанзов Дашжов, Бээл Лам, Лувсан Балтандар оролцож Хар Хятадын дарлаас гарах хэргийг хэлэлцдэг байв. Голлон, Ван Гүн Дээд Лам нараас гүрдсэн энэ хэсгийг сүүлд Ноёдын нам, Ухсаатны намч гих болжээ. Ноёдын нам 1919 оны ихэр үүссэн буй болсон байх магадлалтай. Учир нь дээр дурдсан гадаад Монголын автоном ба амглан байдлын талаарх бичгийг харахад сайн ноёнхан нам нэнсрүүг нас барсны дараа автономтыг устгахын өмнө бичсэн байж таарч байгаа юм. Ноёдын намаас 1919 онд гүн Гүрэкчаг Японд илгээж холбоо тогтоох хорлдлого хийх, 1920 онд хүрээнд ирсэн Америкийн консул Эберхарттай уулзаж Америкийг туслахыг хүсэх зэрэг алхмуудыг хийсэн боловч тусыг ис олж мухардаж байжээ. 1920 он гасны дараахан хүрээний болон консулын бүлгийнхэн холбоо тогтоож нэгдэн нийлэх тухай ярилцаж эхлэв. Ялангуяа Бодогор дамжин хүрээндх орсуудтай холбоотой байсан консулын бүлгийнхэн итвэх санаачлах ихээхэн гаргажээ. Харин зөвлөлт Орос улс эдгээр бүлгүүдийн үйл ажиллагааг ихээхэн анхааралтай ажиглаж холбоо тогтоож эхэлсэн байна. 1920 оны 5-р сард Оросын коммунист Большевик намын Сибирийн төвчны дэргэдэх Дорн дэхний ард түмний секцийн даалгавраар Сараковиков гихч хүрээнд нууцаар ирж нууц бүлгмийнхэнтэй уулзсан зөвлөлт Орос улсаас Монголын талаар барьж буй бодлогыг танилцуулсан байна.
Харин мөн хэлтсийн төлөөлөгч Борисов яг энэ үед жалхан хутагттай уулзж ноёдын намын байр суурийг танд нь туршжээ. Монголчууд ч зүгээр суусангүй. 1920 оны ихэр Данзан Скватер нарыг ирж буй орсуудын ирээ үнэн эсхийг тандахаар хяхт руу илгээсэн боловч хэл нэвтэрч чадсангүй. Харин Орсын дотор байлдантаа учир туслах хүчин хөрөлцөхгүй бололтой гэсэн ойлголттой буцаж ирсэн байна. Хятадд Бэяны армийн офицеруудын дунд засгийн эрхийн төлөө тэнцэл хурцдсан алс дорнуудад байсан цагаантнууд улаан аримд шахагдан Монгол руу ороход бэлэн болсон. Хүрээнд төшмөл харц эхэс ноёдгүй гамингийн эрхшээлээс гарахын төлөө хуралдан хэлэлцэж байсан энэ үед Монгол орон хувь заяаны дэнсэн дээр байлаа. 1920 оны 6 дугаар сарын 25-нд Хүрээний болон Консулын бүлгэм нэгдэж Монгол ардын нам химээх улс төрийн байгууллагыг үүсгэн байгуулжээ. Энэ хурлаар Монголын ардын намын гишүүдийн дагаж явах тангаргийн бичгийг баталж зөвлөлт Орос улсаас тусламж гуйх шийдвэрийг гаргасан ажээ. Уг хурлаас зөвлөлт Оросд томилогдсон бодоо Чагдаржав нар Тройцк Савск дах Хилийн комиссар Макс Тинигт өргөн барьсан бичигт үндэсний үзэлт ноёд төшмдийн ба ардын нам харилцан тохиролцсны дүнд Монголын бүх ард түмний нэрийн өмнөөс бүрэн эрх бүхий төлөөлөгчдийг зөвлөлт засгийн газарт томилон илгээсэн гэснийг үзвэл зөвлөлт Орос улсад хандах асуудлыг хүрээнд үйл ажиллагаа явуулж исэн 3 бүлэг нийтээр шийдсэн ажээ. Энэ хурлд оролцсон Монголын мэдээний газрын ажилтан Маслаков, Уралд Юнтаров, Балсанов нарын бүрээдүүд Богдханы төлөөлөгч байсан гэж дурсныг харахад энэ үйл явцад Богдхан ч итвэхтэй оролцож байжээ. Харин хиний нэрийн өмнөөс тусламж гуйх вэ гэдэг асуудал дээр бодоо Данзан нар зөрөлдөж эхлэв. Данзан Богдханы нэрийн өмнөөс тусламж гуйх хэрэгтэй гэж байсан бол бодоо ардын намын нэрийн өмнөөс гуйх ёстой гэсэн байна. Зөвлөлт Орос улсад одсон төлөөлөгчд ардын намын тамгатай бичиг болон богдын захитал бичигтэй явсны учир шалтгаан энэ байжээ. Зарим судлаачид энэ өдрийг Монгол ардын нам үүсэн байгуулагдсан өдөр гэж үзэж болох юм хэмээн ярьдаг. Гэхдээ Монгол ардын нам үүсэн байгуулагдсан өдрийг энэ намыг үүсгэн байгуулагчид нь өөрсдөө намын анхны мөрийн хөтөлбөрийг баталсан 1921 оны 3 дугаар сарын 1-ээс 3-нд хуралдсан анх дугаар их хурал гэж үзэж 1924-нд хуралдсан намын 3 дугаар их хуралаар баталгаажуулсан байдаг билээ. Барон Унгерэнд цэвэн тэргүүнийг зарсан болон Хүрээний бүлгэмийнхэн зөвлөлт Оростой харилцаж эхэлсэн талаарх мэдээ Хятадын тагнуулын албаны сондрыг тойрсонгүй. Хожим ирхүүд очсон ардын намын анхны долоогийн дотор маргаан гарахад бодоо Данзандаа хандан танай бүлгийн нямжав гүн Хятадд тагнуул хийж явсныг харуул та нарыг төшмөлийн бүлгэм гэхээс яах вэ гэж муудалцсныг харахад ардын намхны араас тагнуул туршуул хүчтэй байжээ. 1920 оны цэр баруун үнгэрийн хүрээг довтлоод ухарсны дараа Гаминцэргийн удирдлага Хатанбаатар Максаржав, Манлайбаатар Дамдансүрэн, Манзшир хотод тэргүүтэй олон ноёд нам нарыг юуны юм барьж хорсныг харахад ноёдын намыг илүү нөлөөтэй гэж үзэж гол зохион байгуулагчдыг нь барьж хорж тусгаарлахыг зорьсон бололтой харагдана. Баригдаагүй байсан лам ноёд Хөвчийн Жонгон Цогодрохын гэрт хуралдан нам гүм сууж хойд зүг явсан ардын ховсголчдын хэрэг ямар болж ирэхийг битүүлэг жих тавьж байхаас өөр дөхөнгүй болов хэмээн шийджээ. Энэ хүнд цаг үед Монгол ардын намын төлөөлөгчд зөвлөлт Орос улсаас тусламж гуйхаар одов. Эхлээд Данзан, Чойбалсан нар Оросд ирж зөвлөлт Орос улсад ирсэн зорилгоо тайлбарлсан бол сарын дараа бодоо Чагдаржав нар Монгол ардын намын тамгаа авч хэл нэвтэрсэн байна. Харин Сүхбаатар Догсом Лосол нар богдын тамгатай бичгийг авч 1920 оны 8 дугаар сарын үед Хүрээнээс хөдөлж хэл нэвтэрчээ. Богд хаан Орос улсаас тусламж гуйх бичгийн эхийг нөхөр Жамингаар зохиолгон одоо умардах Улаан Оросд одож улсын хэргийг бүтээх цаг болж ий хэмээн зарилга буулгаж уул бичигт мутрын тамгыг дарж өгөх ялдамд мөнөөх нөхөр Жаминд цагийн химнүр нэгийг шагнахта энэхүү цаг нэгэнт таарсан учрыг мэдэгдсүгэ хэмээн айлджээ. Үнгэр нь хүрээг чөлөөлсөн.
Ардын намын төлөөлөгчдийг зөвлөлт Орос улсад зарж байх үедээ дагуурт байсан галзуу баронд цэвэн тэргүүнийг зарж суулсан монголчууд бодлогогүй байсан гэж хэлэх нь хэлс төлөг бүлгө. Нэг талаас гамингийн эрхшээлээс гарахын тулд хинтээ ч эвсэн явах вэ гэж бодсон байж болох ч нөгөө талаас цагаан цэргийг оруулж ирснээр улаан Орос монголын хэрэг явдалд оролцох нөхцөлийг бүрдүүлж байгааг тооцсон байх магадлалтай харагдана. Атаман Семеновыг эд хүчтэй байх үед огт дэмжээгүй Богдахан түүний бутран тарсан цэргийн нэг хэсэг хүчин болох баруун өнгөр нэг яагаад урин залах болов гэдэг асуултж өөрийн эрхгүй дагалдна. Нэгэнт хяагтын хилцэр хүчингүй болж Монгол орон хятадын нэг мөч болчихсон тэр нөхцөл байдалд баруунийг оруулж ирэн хятадын ноё эрхлээс гарах энэ завсар улаан орсын тусламжийг авч хятадын аюулаас хамгаалах хүчин нөхцөл болгох бодол Монголын ихэс дээдсийн дунд байсан байж болох. Барууныг Монгол удаан хугацаанд байх хүчин биш гэж гадарлаж байсан байх магадлалч бий. Хайлаар харбинд байсан Монголын ойдоос Японы цэрэг алс дорндоос гарч буй Семеновын цэрэг хятадуудад зэвсгийн хураалгаж эхэлсэн тухай мэдээ авсан байх магадлалтай юм. Мөн барууныг Монголын хил давхаас өмнө Москвад очсон Данзан тэргүүтэй ардын намын төлөөлөгчдөд зөвлөлт Орос улсын гадаа тэргийн ардын комиссарын орлогч Карахан цагаан цэрэг Монголд ороогүй тохиолдолд улаан цэрэг оруулах боломжгүй гэж хэлж байсан ч хожим ямархуу үр дагавар дагуулсныг манай судлаачид сонирхон судлах хэрэгцээтэй буй заа. Юу ч хатуга энэхэн үед ямар нэг өөр арга замгүй болсон баруун үн гэрэн Монголыг чиглэн хөдөлжээ. 1920 оны 8 дугаар сард баруун үнгэрний цэрэг дагуураас хөдөлж 10 дугаар сарын 1-нд Монголын хил давж ирэхэд Цэцэнхан аймгаас татсан цэргүүдийн хамт цэвэн тэргүүн очиж нийлжээ. Баруун үнгэрэн зүүн хүрээний цорж дэндэв доржоор дамжуулан Богд хаанд загтал илгээж Монголын төрийг эргүүлэн тогтоож Богд хааныг хаан ширээнд нь эргүүлэн залах зорилготой байгааган илэрхийлсэн. Арвдугаар сарын дундуур тэрэлжид тулж ирсэн баруун үнгэрэн хүрээний хятад цэргийн захирагч нарт бууж өхийг шаардсан тулгын шаардах бичиг өгүүлжээ. Хятадын цэргийн удирдлага түүний тулгын шаардлалтанд хариу өгөөгүй тул тэрбээр 10-р сарын сүүлийн 7 хоногт хүрээ рүү довтлоо. 10-р сарын 27-нд генерал Резүхний анги Баян Зүрхүүлийг эзэлж үнгэрний удирдсан ангууд хүрээний хойд талаас довтлсон боловч хятад цэргийн бэхлэлтийг сэтэлж чадсан. 11-р сарын 2-нд хүрээний хойд талаас дахин довтлж хятад цэргийн бэхлэлтийн анхны шугамыг сэтлэн Консулын дэнэс рүү цөмрөн Махур толгоо руу довтлж эхэлжээ. Гэвч хятад цэргийн нөөцөнд байсан хороод сөрөг давшилтанд орж үнгэрний цэргүүдийг түрэн ухрааж эхлэв. Байдал хүндэрсэн тул үнгэрэн цэргүүдээ авч ухрахаар шийдэж хүрээнээс зүүн зүг рүү хөдөлж хэрлэн голын хөндөд хүрч байрлсан байна. Гүн галуутад байрлсан барууны цэргийн штабын герт цэргийн зөвлөгөө боллоо. Баруун гэрэн генерал Резүхин, цэвэн тэргүүн, найдан гүн нар гал түлсэн герт цуглан цагийн байдал болон цаашид хэрхэх талаар хэлэлцэн суув. Баруун: "Саяын тулалдаанд амлсан хохирлыг тооцсов уу?" гэхэд Резүхин: "140 гаруй цэрэг алагдаж 200 гаруй шархадлаа. Хүн чарахтай хүн харьцангуй цөөн байна. Харин гар хөлөө хөлдөөсөн хүн их байна. Цэргүүд зуны хувцастай тул гол бэрхшээл өвлийн хөтөн болоод байна" гэж цэвэн тэргүүн. Бид нутгийн иргэдээс хурган дотортой дээл цуглуулж байгаа. Харин цэргийн хувцас болох хэсгийг мэдэхгүй юм да" гэхэд баруун: "Монгол дээлэн дээр повоно хатчихтал цэргийн хувцас болчихно шүү дээ. Би өөрөө бичлэн дээл өмсөж үйл гарлна. Манай цэргүүд Монголыг чөлөөлөхөр ирсэн тул Монгол хувц өмсгөд буруудах зүйлгүй. Хабаатуу Паригийн нарын морин хороодыг эхлэн Монгол дээлэр хувцсал. Байгаль цөөхөн шинэлэг Ахмад Димитриевийн их бүний хороонд хуваарил" гэж тушаахад генерал Резүхин: "Мэдлээ эрхэмдээцээ" гэж яслав. Барон: "Найдан гүн хэдэн зэрэгтэй байна" гэхэд найдан гүн: "Миний хороо 180 цахар царигтай. Цэргийг Зоригт Баатар тогтох гүн Төрөмгий Баатар Баяр гүн нар удирдах байна. Өвлийн дээл хувцсанд санаа зовох зүйлгүй" гэж хариулв. Барон: "Хорунжи Тубановын хороо хэдэн зэрэгтэй үлдсэн" гэж асуухад генерал Резүхин: "170 орчим зэрэгтэй, 80 төвд 90 бурайд зэргүүд байгаа" гэв. Барон:
Хатакаямагийн Япон морин хороо гэж асуухад Резухийн 40 зэрэг үлдсэн гэж хариулв. Барон, гамийн цэргийн хүч бидний сансныг бодвол их байна. Тиймээс хүрээг чөлөөлөх бэлтгэлийг сайтар хангаж цэргийн хүчийг зузаатхан цэрэг датлаг явуулах хэрэгтэй байна. Цэргийн хувц хоолыг хангах талаар цэвэн тэргүүн арга хэмжээ авч Сэцэн хан аймагаас ахт хүнс дайчлах ажил хий. Резухийн Ахмад Димитрий Ивнар хүрээг довтлох төлөвлөгөөг дахин гаргах хэрэгтэй байна. Богд хааныг гамингийн гараас суулгах ажлыг Сажламын төвд цэрэгтэй Хуруунчи Тубановын хоронд даалгая. Төвд цэргүүд Богд хааныг суулгахын төлөө ам хайргүй хүчин зүтгэх нь ойлгомжтой. Тусгай бэлтгэл хийж гинтийн цохилтоор Богд хааныг суллан авч чадвал монголчуудын сэтгэл сэргэж хүрээг дайрахад дөхөн болно. Эдний бэлтгэлд шаардагдах бүхнийг гаргаж өгөхийг Резухинд тушааж байна. Зөвхөн Сэцэн хан аймгаас гадна бусад аймгаас цэрэг датах ажлыг зохион байгуулах хэрэгтэй байна. Гэхэд Цэвэн тэргүүн саяхан бишрэлтгүн сум дуугаас илч ирлээ. Түшээт хан аймгаас татагдсан 200 гаруй цэргийг бишрэлтгүн ахлан 7 хоногийн дараа бидэнд ирж нийлнэ гэсэн байна гэж өгүүлжээ. Баруун гэрний цэрэг үн галуутайд цагаан сар дөхтөл байж хүчээ зузаатхан цэргийн сургуул хийгээд 1-р сарын сүүлээр дахин хүрээ рүү хөдлөв. 1921 оны 2-р сарын 1-ний шөнө Резухний цэргүүд Баянзүрх уулын зүгээс дахин довтлж Абатуйн морин хороо Хужир булангийн гамин цэргийн хуаранд довтлон оржээ. Маргашин Плесуновын казахцууд гамин цэргийн Ихбууны Батрыг бүслэн байлдав. Гамин цэргийн хүч хүрээний зүг төвлөрөн байлдаж байх үед Урунжи Тубановын бурьядууд Сажлам, Жамин Данзангийн төвдүүдтэй хамтран Их Тэнгэрийн амар сэм нэвтрэн орж Богд хааны өвлийн ногоон ордны харуул хятад цэргийг бутрааж Богдыг Их Тэнгэрийн хамт суллан Их Тэнгэрийн ам руу ухран оджээ. Богд хааныг чөлөөлсөн мэдээ монголчуудын зүрх зоргийг нэмж гамин цэргүүдийн дунд сэтгэл санаа алдархад хүргэсэн байна. Байлдаан түр завсарлаж үдшийн бүрийг өгөхөд Цэвэн тэргүүн баруунд дөхч очоо. Их эцэн Богд Чингис хаан 8-ны хаан Таянтай байлдахтаа цэрэг бүр 5 гал түлж хонсонд үе олон цэрэг иржээ гэж Таян хаан сүрдэж ухран ялагдсан гэдэг. Өнөөдөр шөнө энэ аргыг хэрэглэвэл ямар гэж санал болгосон баруун ихэд таашааж. Их дайчин баатар Чингис хааны хэрэглэсэн энэ мэрэгэн аргыг хэрэглэх нь маш зүйтэй гэж тушааж. Барууны цэргийн байрлалыг шин тагнасан гамин цэргийн тагнуулууд маш олон түүдэг гал асч байна. Лав 100,000 цэрэг байгаа бололтой гэсэн мэдээ удирлагдан авчирсан нь Богдыг алдсандаа сэтгэлээр унсан гамин цэргийн удирдлагыг түгшээж хүрээг орхин удах асуудлыг хэлэлцэж эхлэв. Хоёрдугаар сарын 3-нд баруун цэргүүдээ амраагаад Мансширийн хийдэд заларсан Богд хаанд бараалхав. Богд хааны баруун талд Их Тагн Дондогдулам, Сажлам, Жамин Данзан, зүүн талд Мансшир хотод Цэрэн Дорж нар суужээ. Барууныг дагалдан Сундуй гүн, Цэвэн Тэргүн, Найдан гүн, Баяр гүн нар бараалхахаар орж ирвэ. Монгол дээлэн дээр дэслэгч генералын погон зүүсэн баруун үн гэрэн Богд хаанд мэхин яслоод. Наран гэрэлт Түмнаст Их Богд эзэн хаан таныг гамингийн ховсголт цэргийн гараас эсэн мэнд мултарсанд туйлын их баяртай байна. Миний би Монгол улсын төрийг сэргээж, улааны аюулаас хамгаалан сэргийлж, бурхны шашныг өмгөөлж, их Монгол улсыг мандуулахар зорж ирсэн тухай танд өмнө загтлаар илэрхийлж байсан билээ. Намайг дэмжиж Монгол Их Баатар зэрэгт цэргүүдийг дагуулан Цэвэн тэргүүн, Сундуй гүн, Найдан гүн нар ээж хүчийг хамжин амин зэргүүдээс Монгол орныг чөлөөлөхөр санаа нэгдэн тэмцэж байна. Монголчуудын их удирдагч Их хаан таны бидний үлсийг соёрхон дэмжиж бурхны олон шавнараараа ном айлдуулж ажаам уу гэхэд Богд хаан толгоо дохиж таны үйс ариун тул бүтэмчтэй байх бол би бурхан багшид таны ялалтын төлөө залбирал айлтыг гэж. Маргааш нь барууны цэргүүдийн довтлогоо үргэлжлэв. Харин гамин цэргийн удирдлага нэгэнт Богд хааныг алдсан тул хүрээг орхин гарахаар шийдвэрлжээ. Хаашаа явах тал дээр хоорондоо санал нийлсэнгүй. Явган цэргийн командлагч генерал Жанцин Хүй Хяг руу ухарч тэндээс зөвлөлт оростой хэлэлцээ хин Манжурийн төмөр замаар буцах саналтай байсан бол Морин цэргийн командлагч маа генерал зүүн зүгт чойрлоо ухраад хятадас эрх тус хүчтэй хавсран эргэж дайрыг гэсэн санал гаргав.
Жанцин хой санал нийсэнгүй. Зүүн зүг рүү ухрал Финчян бүлгийн генерал Жанзолингийн цэргүүдийн гарт орж Монголыг алдав гэсэн хэрэгт тулгагдсан Аньхуу бүлгийн офицерийн хувьд цаазын ял асуулгана гэж айжээ. Үүрээр морин цэргүүд зүүн урд зүг рүү чойрыг чиглэн ухрахад явган цэргүүд нь хяхтын замаар дайжиж эхлэв. Хүрээний дорн зүгээс орж ирсэн Резвхний анги хятад цэргийн байрлалыг эзлээд маймаачинд үлдсэн хятад цэргийн хооронд зохилтөгчөө. Довтлогоог тэслгүй дутаасан гамингуудын араас Резвхний морин цэрэг найдвангүний цахрууд элдв. Ихүтийн алдад хүрээнд баруун үнгэрэн штабтаган орж ирлээ. Цагаан морьтой, шар турган дээлийн хормоо дэрвүүлэн алхуулж яваа баруун үнгэрэн үнэхээр сүртэй харагдаж шагшин гайхах олны харц түүн рүү тусч байлаа. Баруун үнгэрэн ард явах офицеруудтай хандав. Маймаачны хуаранд олзлогдсон 500 хятад цэргийг дайчилж, хүрээний гудмуудыг цэвэрлүүлж, алагдагсдын цогцсыг оршуулах ажил хийлгэх хэрэгтэй гэж тушаав. Мөн хурандаа сипайлот хандан яаралтай хоёр морин салаа гаргаж чойрын болон хяхтын замаар зүхтаасан гамин цэргийн араас туршуул тавих хэрэгтэй. Тэдний байрлалыг тогтоож, харагнсан газрыг нь тандаж, газар орныг нь тэмдэглэж, довтлон устгахад бэлтэх хэрэгтэй гэж. Хүрээнийхэн барууны цэргийг Монголыг чөлөөлөгч Дайчин Баатрууд хэмээн хүлээж авав. Ялангуяа гамин цэргийг хөн устгаж, Богд хааныг гамин хятадын хорооноос салгаж өгсөнд ихээхэн талархаж байлаа. Үнгэрэн хулгай дээрэм хийсэн цэргүүдийг хатуу цээрлүүлж олзлогдсон хятадуудаар хүрээг цэвэрлүүлсэн зэрэг нь хүрээнийхэнд таалагдж байна. Хүрээг хур хогноос нь цэвэрлсэн энэ ажил хүрээний түүхэндх анхны субботник байсан юм. 1921 оны 2-р сарын 22-нд Богд хааныг хаан ширээнд нь эргүүлэн залж Монголын хаант тэрийг сэргээсэн ёслол болжээ. Богд хаан баруун үнгэрэнд дархан хошоо Чин Вангийн хэрэг молгож улсыг мандуулагч Дайчин Баатар цол өргөмжлөв. Богд хаанд Монгол улсын засгийн газар байгуулагдаж, ерөнхий сайд бүгд дотоод яамны сайдаар Жалхан судагт Дамдын Мазар, сангийн сайдаар Цэвэн Тэргүүн, гадаад яамны сайдаар Шанзуу Дашцэв, шүүх яамны сайдаар Бээс Чимэдорж, Монгол цэргийн Жанжинаар Хатан Баатар Магсаржив нарыг дохоон томилв. Монголын банк байгуулан болцоод хэмээн нэрлэгдсэн мөнгөн дэвсгэрт гаргасан сургуулиудыг эргүүлэн нээсэн, налахын уурхыг сэргээсэн гих мэтэр нааштай ажлын эхлэл байсан ч хүрээнд удалгүй ихэлсэн зуст хятлаг барууны нэр хүндийг унгаж эхэллээ. Барон Октябрын хувьсгалыг еврей нарын нууц хувилдан большевикуудыг тэдний гар хөл болгосод хэмээн үзэж байсан тул хүрээнд байсан тэдний гар хөл болгосдыг юуны юм олж өчгөхгүй хороохыг шаардав. Түүний барунгар Сипайло Бурдуковский нар еврей болон хувьсгалт үзэлтэй орсуудыг баривчлан буудаж эхэлсэн бөгөөд гэр бүлийг нь үр хүүхдүүдийг нь ч хайрлтгүй байлаа. Монголын автономитыг тогтоох хэрэгт оролцож явсан Хяхтин комиссар Хитров, монголчуудын дунд нэрд гарсан Бурайдэмч Цибиктаров, Солонгосэмч Итэжүн, хүрээний хувьсгалчдтай холбоотой ажиллаж байсан Гимбер Джеймски, Кучеренко зэрэг хүмүүс гэр бүлийн хамт барууны хүчирхийлэлд өртөж амьнасаа алджээ. Азийн морин дээвэлзэд алба хашиж явсан Торновский, хүрээг эзэлсэний дараа үнгэрний махны машинд хэрчүүлсэн хүний тоо 100 арай хүрэхгүй, ер нь бол алгад өртсөн хүмүүсийн тоог хинч бүрэн мэдэхгүй байсан гэсэн бол үнгэрний ихэд үнэлдэг Пьершин 150-аас 200-ад хүний, түүний дотор 50 шахам еврей хүний амиг хороосон тухай бичжээ. Зарим судлаачдын тооцоогоор нийтдээ 800 гаруй хүн энэ харгалзалт өртсөн ч гэдэг. Иймхүү Дайчин Баатар барон төдөлгүй зуст барон болж хувирхан тэр. Барон үнгэрэн болон Цэвэн Тэргүүн нарын цэргүүд хүрээг чөлөөлсөн хятадын гамин цэргийн бөөгнөрсөн их хүчинд зохилтөгч сулруулан 1921 оны хувьсгалын ялалтыг түргэдгэх нэгэн хүчин зүйл болсон гэж үзэж болох юм. Мөн зөвлөлтийн улаан цэрэг Монголд орж ирэх шалтгаан боломжийг бүрдүүлж өгсөн гэж үзэх үндэслэлтэй билээ.